Төврийн уналтыг зогсоохын тулд гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, экспортын чиглэлтэй уурхан үйлдвэрлэлийг хөгжүүлэхээс өөр арга зам байхгүйг хэдийн засагчид хэлж байгаа. Тэгвэл энэ боломжийг үгүй хийсэн хүмүүс хинбэ? Баримтыг сүхье. 2012-оос 2015 оны хооронд буюу Сүв Батуулд сайхан бэлэг ерөнхий сайдуудын үед Монгол Улс дэлхийн хөрөнгө оруулагчдын анхаарлыг татаж, майнинг олье гэдэг нэршил хүртэл дэлхийн уул уурхайн хөрөнгө оруулагчдын дунд эд мод болж ирсэн юм а. Эдийн засгийн өсөлт 17% хүрч дэлхий дээр хамгийн анхаарал татсан өсөлттэй эдийн засгаар нэрлэгдэж, Япон улс Монголыг зээл тусламжийн жагсаалтаасаа гаргаж, Дэлхийн банк үзүүлэн орон аятай энд тэнд жишээ болгон магтаж байла. Зүгээр ч нэг яриа төдий байсангүй. Дэлхийн хамгийн том хөрөнгө оруулагчид ар араасаа цуурч, дэлхийн хоёр том зах зээлийн голд бараг таслагдсан оршдог Монголын ардчлал, чөлөөт эдийн засгийн шинжилэл 100 зууны түүхэндээ байгаагүй анх удаа дэлхийн дахны хөрөнгө оруулагчдын анхааралд орсон юм а. Sumitomo, Mitsui, BHP, Shinhua Energy гэд үндэстэн дамсан том корпорацууд мөнгөө бариад ирчлээд байла. Хэрвээ тэдний хөрөнгө оруулалтыг татчихсан бол Монгол Аз тивд амьдрахад хамгийн тааламжтай эдийн засгийн аюулгүй байдлыг хангасан орн болох бүрэн боломж байсан юм а. Гэвч Орсуудын элд талд захиалга, амин хувиах хичээсэн ганц хоёр хүн худалдагдсан улс төрч, хэвлэл мэдээллийн байгууллагуудын эдийн засгийн сул дорой байдал буюу хэн мөнгө төлн түүнд ямар ч цензуургүй үндэсний том эрх ашиг харч чадлагүй худалдагддаг байдал. Нийгмийн нийт массын мэдлэг мэдээлэлгүй ядруу байдал нөлөөснөөр Монгол хөгжлийн 50 жил алдсан юм а. Энэ аюулд учруулсан хамгийн том төлөөлөгчний нэг бол тухайн үед улсын хурлын дарга өссөн зандаа хүүгийн их бол тэрээр 5 толгойг авч үлдсэн Баатар мэтэр баримтат кино бүтээл гэж эрх мөр 2 сая төгрөгийн ноогтл ашиг авна гэж тунхилж байсан үе бол 2015 он. Улсын хурлын өндрөөс бизнесменүүд хөрөнгө оруулагчдыг шууд занл хийж засгийн газрыг татан буулгах гэж алх цохиж байсан нь баримттайгаа байна. Хэрвээ 5 толгой ордыг ашиглах гэрээ хэлцээрийн гарын үсэг зурхаар олдсон сайд нарт хариуцлах тооцоо огцруулахыг санаачлах болно. Эрдэнэс 5 толгой гэдэг компаниг анх байгуулахдаа 20% хувьцааг нь ард түмэндээ тараацсан. Хувьцаа эзэмшигчид 100 орчим мянган төгрөгийн хувьцаа авна, 1000 долларын хувьцаандаа. Өнөөдөр 7 жилийн дараа иргэн бүр 5 толгоогоос 2 сая төгрөгийн ноогтл ашиг авч чадчих байгаа юу? Уул уурхайн салбар төрд очисноор ноогтл ашиг ирж байгаа юу? Энэ өдрүүдэд болж байгаа Mining Week хурлын үеэр нүүрсний компаниуд ямар алдагдалтай ажиллаж байгааг Эрдэнэс 5 толгой компани захирал Ган Хуйг танилцууллаа. За, балансын алдагдал 363 тэрбум төгрөгийн алдагдалтай групп. Эрдэнэс 5 толгой оруулаад шүү. За, тэгэл ноогдл ашиг гэх юм бол яг бид нар 19 оныхоо ер нь ноогдл ашиг гэж бол огт байхгүй байгаа. Гэхдээ 19 оныхоо 86 мянган төгрөгийг арай өөртөргөр тавьж тавьсан байгаа. Маргашин цаг хөтөлбөрөөр Монголын эдийн засгийг 2008 он гэхэд 40 тэрбум ам доллар болгоно гэж хэлээд хөрөнгө оруулагчдыг хөөсөн ганц үх гэх зэтгэлийн баримтыг сануулна. Арчасан нам өнөөгийн эрх баригчдын PR тарих угаалтанд цөрсөн эдийн засгийн бодлого явуулсаар байна. Хөөс нэг л өдөр хагардаг. Энэ нь төврийн ханш өдрөөс өдөрт унаж байгаагаар илэрч байна гээ. Монголчууд арчлал эрх чөлөөний замаар хөгжсөн өнгөрсөн 32 жилийн түүхэнд Арчасан нам 4 жилд нь засгийн эрхийг дангаараа барьсан 6